Сайн байцгаана уу зөгчтэй Bon Appetit нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийнхаа зочныг танилцуулахдаа их таатай байна. Энэ хүн бол Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, жүжигчин Оюун Туул байгаа. Ингээ таныг таньсны өрий. Таа сайн байна уу? Таа сайн байна уу? Ойрд уулзаагүй. Ойрд гэж бүр их олон удчээ. Их олон хоног уулзалтаагүй. Их санаа зовж байлаа. Бийн сайн уу? Тэгвээ одоо гайгүй байна. Бас нэг жил гарны хугацаа өнгөрлөө. Тэгээд өнөөдөр бас 25 дугаар согтлөөд тэр ирсэн чи их сонин санагдчихээн. Тодорхой хэмжээрээс энэ хугацаанд за нэг жил 4 бараг жил 5 сар би 25 дугаар согтлөөд тэй ажиллаж байсан. Тэгэлгүй яах вэ? Тэгээд дэрэс нь тантай бас их илүү ойр татнаасан. Одоо нэвтрүүлгийн альбом дэсэн тэ өнөөдөр уулцсан чи их сайхан санагдчихээн. Чиний талаар нэлээ их санаа зовж байлаа. Би энэ яаж байгаа бол сэтгэлээр дэмжих юмсан энэ хүнд сайхан дэм хайрлах юмсан оюун толтойгоо хамт байх юмсан гэж мөрөөдөж исэн. Яг тэр мөрөөдөл биелэл олж нэг сайхан кино тоглосон байна. Тий. Сая одоо нэг жил гарны дараа 3 цаг сарын дараа мэсгэлээд Хуримын сюрприз гээд нэртэй оюунлаг продакшны залуу уран бүтээлчтэй хамтраад одоо миний би ямар үрэг үзтгэнсээр зургийн дараг тэгээ таврын мэдчихэж байна. Энэ яваанаасанда хэзээч хийж үзээгүй ажиллаж үжигчин мэрэгчлээч. Тэгээ бас өөрө хажигвараа кинондаас туслах дүр толсон байгаа. Тэгээ кино маань одоо бэлэн болчихсон. Кино театруудаар гарч байна. Ийм сайхан залуу үзэсгэлэнтэй авьяаслаг жүжигчин маань хэрвээ одоо яг энэ талбараа дээр ажиллахгүй бол яана гэж их санаа зовж исэн. Гэтэлэр нь ингээ сайхан ажиллаад их сэтгэлийн ирч хүчтэй, инээмсэглэл бэлгэлээд ингээд бидэнтэй игэнж жаргалтай амьдарч байгаад маш их баярлж байна. Баярлалаа та. Яа сонь. Сэтгэлээ сонь болж байгаа чинь. За өнөөдөр хоёулаа ямар хаал хийх вэ? Амьдрал игэл тусмаа сайхан амьдрал үргэлжилж ийн жаргалтай байх хэрэгтэй. За тэгэхээр би бас таны нэвтрүүлгийг бас ерөнхийдөө олыг сайн үзэж амждаг. Яагад бол өөрөө миний дуртай бас хийх ажлын нэг бол хоол их дуртай. Тэгээд өнөөдөр гарын доорх материалаар хүмүүс гэж ярьдаг ш гарын доорх гэртэйгаа ерөнхийдөө болцоотой материалаар би цөөвөн өндөгний салаад хийхээр одоо материалууд мань бэлэн байна. Манай ирчүүд цөөвөн гэхээр бүгд л харааныхын шүлс нь асгарч байгаа хаа. Ер нь ихтэй хүмүүс цөөвөн дуртай байдаг ш тий. Тэгээ ингээл ажил дээр байхад ч тий зам өн дээрс нь ирчүүд тоглолтоор явж хахад ирчүүд манд дандаа цөөвөн идэл гэж тэгэддэг тий. Цөөвөн дуртай ирчүүдийнхэн дуртай тийм хоол хийхэд бэлтгэж чинь та тэгээ бас бодчлаа гахалта намаг ер нь хоол хийж чадах болов уу гээлтэй байх чинь ерөөхдөө бол бас айлын эзэгтэй болж амжаагүй байгаа ч гэсэн нөгөө ээж маань их хоосаа хийдэг болохоор нөгөө хүн чинь нөгөө хараа сурчтив байлээ тэгээд хард сурчаад одоо бол яг одоо бас та бодшимаадгүй харчаад анх удаа хийх гэж байгаа юм шиг үгүй ер нь бол хоолыг бас тодорхой хэмжээ өөрийнхөө хэмжээнд хийгээд сурчсан байгаа гэдэг өөрөө хэлчихэ. Тэр амттай болохыг нэвтрүүлгийн төгсгөлд цөмөрөө сонирхцгаая. За нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч газар шим хувьцаат компани нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Чехийн алдарт брэнд Тискома брэнд замун Теса корпорацийн Ag компани Sakura брэнд байгаа. За энэ будаагаар өнөөдөр бид нэр ширээг бас чимгэлсэн байгаа. Хамгийн гол нь энэ будааны давуу талыг мэдэх үү? Бусад будаанаас юугаараа ялгагддаг вэ гэхээр нэгдүгээр вакуумжуулсан орчинд хадгалагддаг учраас хадгалалтын горим зөрчигддэггүй. Ямар нэгэн байдлаар дотор нь бактери үржих юм уу, нян үржих боломж бүрддэггүй. Дээд зэрэглэлийн брэнд гэвэл Sakura-г санал болгомоор байна. Sakura хэрэгэлдэг үү? Үгүй. Тэгээ ер нь бол нөө өсөлтийн хувьд гэж яриад байдаг. Агшихаар өсдөг будаа, өсдөгөө будаа гэдэг хүмүүс байдаг. Хэр зэрэг өсдөг вэ? Агшилтын хувьд санаа зовх зүйлгүй. Хамгийн амттай, хамгийн сайн өсөлттэй тийм зэрэглэл өндөртэй будаа байгаа. За мөн дараагийн бүтээгдэхүүн бол Artishock брэндээрээ дайлна. За Artishock брэндийг хэрэгжүүлж үтсэн тий. Тэ үтсэн. Нөгөө тархлаа сайжруулдаг. Бизнес хорыг гадагшлуулдаг. Тий, хор гадагшлуулдаг. Тэгээ бас нөгөө би сонсож ер нь бас нэг найзтай авчиж өгсөн л дээ Солонгос руу эмчилгээнд явахдаа Солонгос тус ажиллаж амьдарч байгаа монголчууд маань их байдаг. Тэгээ би бас авчиж өгчээсин. Тэгээд тэд нар оо Монгол тас ийм бүтээгдэхүүн гарцсан юм уу? Ямар гоёсан газар шимих тийм ээ? Тий. Яг юм ноон хүрээтэй нь болохоор сахарын өвчтэй хүмүүс түлхүү хэрэглэл тохиромжтой. Сахарын агуулмжгүй амны цангаг маш сайн тайлна. Амны цанга. Тэгэхээр зарим юм чи уугаад хатаам улам зунгараад байдаг шүү дээ.
Газар шивнэрийн бүтээг түн болсон артын шокны хорон даяар ард төмнийг эрүүлжүүлэх хөтөлбөрөөр хэрэгжүүлж эхэллээ. Артын шоконда. Өнөөдрийн миний хийх цовинд гурил нөө гурилыг би өөрөө гараараа сууж илтэж хийх дуртай. Хвчлээ яхаа хүмүүс цагаа химнээд бэлэн гурилыг хэрэгжүүлдэг. Гэхдээ надад бол илүү өөрөө гараараа зураад илтээд хийхээр амттай санагдтыг. За тэгээд миний цовинд ерөөсөө ногоон чинжүү. Ногоон чинжүү, шар чинжүү, улаан чинжүүс баг баг сонгоно. За тэгээ пүнтүүз маш хинжээгээр баг. За тэгээд урамлын тос мэдээж мах, өхрийн мах. Тэгэл болоо. Өндөг чанартай жоохон давс хийсэн үү гэгүй юу? Давс хийгээгүй. Би өндөг чанартай давс хийдэггүй шүү дээ. Тэгээ нөгөө хүн болгоно нөгөө гэрийн эзэгтэй болгоо өөрийнхөө жороор хийдэг гэж ярьдэн шүү дээ. Одоо нөгөө би чи рестораны тоогоч биш юм чинь тий. Тэгээ нөгөө ингээх ястаа гэдэг орц цаахгүй нөгөө өөрө гэртээ хийх боломжоор л. Тэгээд нөгөө гэр тоол ихэр жаа нэг хоол ихэр ээж тэгдэх байхгүй. За тэр шүүгээг онголгоо. Тэгмүү доотлох нь гурил зордод төгтөн байгаа. Баруун тишээ эрэнгүүч нь гурил байгаа. Тэгэнгүүт хэл би бүтэхлээ төвчдөг байхгүй. Тэгэл доогоо хажаал нилэн байжаал би мэдэн штэ гэдэг. Гүр нэг юу ч мэдэхгүй юм хийж ам шиг. Тэгээд хараа айгу хэцүү байдаг. Манай тоол их өөрхөн дандаа аав ээж ха тухай юм. Манай ээж тэгээд манай аав тэгээд гээд нөгөө бид уучаа хамт амьдэрдэг болохоор чинь тэгээд байнгын нөгөө хамт амьдрал өрмж байгаа болохоор чинь нөгөө тэр хоёртойгоо салшгүй холбоотой. Тэгээд манай ээж ор одоо таач гэсэн мэтэж бас 25 дараас ирчихсэн одоо далшах ч байгаа хоёр хүн гэдэг тэгээд их гоё буянта буурлаа. Буянта буурлаа тэгээд бүхэл имийг зааж сургаж энэ ямарчсан хоол унд хийх эмхтэй хүн ая хоолоо айтайхан шиг хийгээд идчихдэг бол ээж тэгээд хийдээ амттай л хоол ихгүй бол тэгээд юу яа хоол хийгээд хэрэггүй гэлтгэв. Оо за хийч. Наад чи бас сураад авчмаар үгүй шүү. Тий амттай л хоол ихгүй бол хоол хийгээд хэрэггүй. Тэгээд гол нь нөгөө хоол чинь сэтгэлээ их шингээж ижиг амттай болдог. Тэрнээс нэг олон төрлийн материал оруулаад огт өмнө байгаагүй жор найруулсан дач биш те. Зүгээр нэг сэтгэлээ шингээгээд ер нь манай монголчууд чинь тэгээд махгүй л байхад тун өвтийх нь ячдаг шүү дээ. Мм олчтой шүү дээ. Кинод тоглохыг хэн санал болгов? За, оюунлаг продакшны тэр хоёр отгоос ирээгээд хоёр хүн үйд юм ба. Би тэр хоёр дүүдээ асах байлж байгаа. Намаг одоо яг жоохон хүнд хэцүү байх үед маань бас уран бүтээлийн санал тавина гэдэг бол айгу тэр хоёрын хувьд айгу зоригтой алах юм байна. Тэ? Бас санал тавиад ажиллах хэрэгтэй шүү дээ. Тэ? Би ч гэсэн яг энэ тухай бодчихлаа. Ямар том зоригтой алхам хийвээ. Магадгүй энэ нэг зүв байлаа. Их олон хүмүүс одоо оюун туул ингээд те тайлбар хийснээр эргэж гарч ирэхэд хүнд боллоо гэдэг тийм айдаснаас үүдээд ямар нэгэн байдлаар уран бүтээлд толооч ээ гэдэг санал тавихгүй удвал оюун туул маань сэтгэлийн одоо нилийн их хүнд цохилтонд орох болов уу гэж бодож исэн. Гэтэл харин эн залуучууд их зоригтой их гоё салхиг хагаллаа. Тэгээд өөртөө бас нөгөө надад их олон дүүлдэ тэгээд яг намайг их чишгэл бодд юм шиг байна. Тэгээд зарим отоо тэгдэ би туулагч ийм төрсэн их чишгэл бодсон тэгээд намайг өрөвцөн л юм шиг байна. Нэг эмэгтэй хүн чаавс тэгэл харахаар л бас бид нар ч бас урд нь хамтарч уран бүтээл хийжсэн бохоггүй. Хүндүүзээ би чанддаггүй. Чанахгүйгээр чанахаар бас жоохон нэлцаачдаг бохоггүй. Тэгээд буцсан халуун ус дээрс нэгэд нэг 15 минут байлгаад тэгээд үүтэн ус дотор бас сойчин өндөгшгөө. Тэгээ болоо. За би юу гаргачихоо. Тэгэхгүй л нөгөө хүний хэрэгцээ юм бас жоохон таалагдахгүй гэх юм. Аа за. Би ямар ч юмсан жоохон цэвэрлээд л үгүй. Тэгээ та ямар ч юмсан жоохон цэвэрлээ л үү. Тэгээ. Зургийн дараа хийсэн гэж байгаа. Йоо за тэр чинь л өстой. Хамгийн аюултай юм болсон доо. Зургийн дараг нэр ийм нэр нь их гоё тийм. Зургийн дараг гэхэр нэх гоё. А гэтэл цаана тэр зургийн дараг хүний чинь ажил нэг өхөнд ажилладаг юм биш үү? Тэлгүй яах вэ? Тийм бид нар бол яах вэ ингээл нөө жижигч хүмүүс чинь нүрэ бодуулчаад найруулгачтайгаа ажиллаж сууж идэг. Тэр хүн бүх юмыг зохицуулдаг. Тийм ажилладаг юм биш үү? Тийм ажил анх удаа хийсэн шүү дээ нэрээ сониос. Тэгэхээр хүн ер нь аливаа ажлыг өөрийн биеэр хийж гүйцэтгэж байгаа тухайн ажлын үнц нь болоод хүнд хүчээр жаргалыг бас мэдрэх бах тийм ээ. Кино нээлттэй хийсэн байна. За хамгийн гол нь үрдүн. Киногоо үзэхэд ямар сэтгэл төрөв?
бид нөгөө одоо хүртэл нөгөө өөрийгөө үзэж чаддаг хэрэг лхах шээ. Бас нэг эвгүй өргөд идэв ш нэг бид нар нөгөө ханьснаас илүү амрыг та санаж байгаа нээлттэй нөгөө телевиз дээрээ бөөндөө сууж байгаа үзсэн ш тий. Тэг нэг өөрийгөө харахаар л эвгүй өргөд иддэг. Тэгэл нэг хүмүүсийн үзэгчдийнхэн реакцс л мэдэрсэн. Ерөнхийдөө үзэгчдэд маань таалагдсан учраас халуун алга ташилт за мөн дээрэс нь үзэгчдийн одоо тэр бүгдээрээ хамт нэр хийж нээж байгаа энэ нээлт. Энэд минь кино болохоор гол нь тэрийг хүлээж байгаа юм чинь. Энэд минь кино хүчтэй хүн энийх бол за тэгээд өнгөрөө тий. Тийш тий. Тэгээд кино амжилттай амжилттай сайхан уран бүтээл болсон. Одоо ээж харж байгаа хэлта. За нөгөөч одоо яах нь вэ? Яг сайн хийж гэн үгүй гэл. Санаа зовлтгүй шүү. Ээж гэж. Дандаа ээж зааж өгсөн болно уу? Тий, ээж. Яг ээж гэртэй байдаг л хаа. Тий, ээж гэртэй байдаг. Нэг айл болгоны нэг онцлог байх юм тий. Тий. Тухайн айл хев маяг идэж ууж байгаа юм тий. Хийдэг хоолны төрөл энэ төр. Хоолны төрөл, буудлын чимхэлт энэ төр тий. Айл болгоны хуур шүү. Танах юм хэдийн янзын хоол хийдэг вэ? За ээж аа бид дуурын ерөөсөө хвчлээ хийдэг бол чин тэгэл бууз, банш, хуушур. А цөөн банштай шүүл ногоотой шүүл ер нь нэг ийм л хоол юм. Бодатаа хоргонд ганцхан манай аав дуртай. Ээж нэг бодатаа хорго гэдэг вэ? Илтүр аав. Илтүр маань. За. Сакура бодаг хэрглэж ирсэн үү? Харин хэрглэж үзээгүй одоо хэрглэж үзье гэж бодож чинь. Өнөөдөр би тэгвэл амтлахаа олгож өгж явуулнаа. Бэлгэлнэ. Оо баярлаа. Аав та очингуудаа бодатаа хорго гэж. Манай аав бодатаа хоргонд их дуртай. Хамгийн зөв аргаар савлагдсан за мөн зөв аргаар таригдсан ийм будаг хэрэглэх нь зүйтэй гэж Тесо корпораци хамт олон энэ будаг санал болгож байгаа. Яг нь дээр үед нөгөө будаг чинь бор юм өнгөний цастай байсан шүү дээ тий. Тэгэл аавал дотроос нь түүдэг байсан ч чолоог нь савд төр ичэл ээж чолоог нь түүг байл тий. Одоо л тийм байхгүй. Одоо л тийм юм байхгүй. Нөгөө чолон болоод тэр шууд хэрэглэх юм байна тий. За тэг би бас нүг яг яарсан тохиолдолд хүмүүс нөгөө хэрцэн гурал хвчлийг хэрлээд байдаг. Гэтэл болж өгөл манай ээж хичнээн яарч байгаа ч гэсэн гурлыг заавал зуураад илтээд ингэж хийх юм бол хоол бас илүү амттай болдог. Одоо энэ илтсэн гурлаар чи нөгөө тасалсан гуралтай хоол хийж болно. Зүгээр уртаар нь гэрчээд гуралтай хоол хийж болно. Заа мөн залхуу бууз хийж болно. Тийм ээ ингэж том үлдчихэд байгаад махаа ингээд хуйлаад хийж болно. За тэгэхээр гурлыг бас болж өгөл манай идэхтэй нараас гурлаа зуураад одоо тэтэ юм болгоо айгаа бэлэн болсон дөө. Тэ бүх юм бэлэн. Банш бууд хүмүүс дэлгүрт төр бэлэн байдаг болсон. Тэгэл хүмүүс ч аваад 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 шууд ингээл. Аяат толтогоос ингээд бас нэг байгууллагат нэг дээвэр дор тодорхой хугацаанд хамт ажиллаж ирсэн хүний хувьд хамгийн гол манай аяат тол их гоё цагаахан бүх юм нээлттэй байдаг хүнээс юу ч нууж хаадаггүй өөрийнхөө амьдрал тохиолдсон өөрийнхөө сэтгэл дотор төрж байгаа бодлоо хүртэл хуваалцдаг ийм нээлттэй байдаг учраас айгүй би эвгүйэр гэдэг юм ингээд хүн дэргэд ингээд одоо та намайг хит их юм даа айгүй хаад ачдаг байлчин ш бид нар тэгтээ хамт ажилладаг байхтай байхгүйсэн би одоо ингээд 25 дугаар сувагт үзэхээ үүдээр орч ихээр үүднээс нь асуулаа надад танихгүй гэж аахгүй. Тэгээд за энэ тохиолдлын нэвтрүүлгийн дараагийн хэсэгт ярилцъя. Ингээд нэвтрүүлэг хэсэг хугацаанд завсарлаж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент гэж газар шим хувьцаат компани хэсэг хугацааны дараа иргэд уулзцгаая. Бон аппетит нэвтрүүлэг үргэлжилж байна. Монгол улсын соёлын төрөний ажилтан жүжигчин Оюн Туул өнөөдрийн зочин. За цови хийж байгаа. Тий. Аа. Одоо гурлаа хавтгалаад 2 дугуй болгосон. Тэгээд гурлаа хайрж байгаа. Аа зарим эцэгтэй нар маань ингэж хийдэг ах, зарим нь зүгээр шууд хчээд хийдэг ах, зарим нь жигнээд хийдэг. Миний хувьд болохоор шар ингэ нөө хайраад хоёр талын нэг жоохон хатуу юм гэж болохоор сэлэн нүг салаал нэг тийм хөтөхөн болт юм аа. Тэгээд нүг дээрүүд бол нөгөө нэг гэртэдэг гэсэн нөгөө төкөө биш дээр нь ширмэнтэй. Тийс байна. Бид нар дээр бол шууд ингэ дээр нь хайрцдаг. Одоо ч нь болохоор бүх плитэгч нэм болчихсон ч. Тэгээ энэ дээр ажиллах хайрлын хавган дээр гурлаа ингээл. За гурал ер нь бэлэн болоо би түрүүнд таньдсан дээ. Ямар хурдан зуураад илдээд харьчих ба. Нэрээ юу? Нэрээ. Ер нь жахаа хурдан талтай. Ер нь тэгээд ажил хийгээд сурцсан гоё юм аа. Гоё харагдчих. Баярлалаа. Хурдан хийгээд.
хоолыг ер нь жоо хурдан ихрэхтэй юм хүн өсөл ингэ байж хаад. Үнийнээ салаад ихэд ердөөсөө энэ шилтэй ногоо үрцэн өндөг жоохон сонгоно майнац бас суйнга өндөгний салаатай бас л гэртээ гарын дорох петролаараа газ чичин. Тэнгүүтээ би бүр уралдаанд орж байгаа юм шиг ингэ хурдлах гээд. За ингэ бэлхий л да. Бүр хурдлие. Тийм одоо би маха гэрчээл тэгэл та өндөг байрлахчих юм болоо. А өндөгнийхээг бол өөрөө найруулна. Бас энэ сакура удаага амсуулъя гэж бодоод хагшааж байгаа. Харин тийм амсая. Тэрэн чи агшилт нь ямар ингэ асуугаад зэрэгшээс бодитоор нь ер нь үзүүлчихье гэж бодлоо. Удаа ер нь нэг одоо ялангуяа солонгос японочдод удаага их хэрхэн гэдэг удаага хайлтдаггүй. Эний чинь бас тарж ургуул, зарчлаж хураа гэдэг ч юм уу аюу нарийн юм гэдэг юм биш л тэр удааг бас ямар хөч хөдлөмөр ямар хүний одоо тэр хөлс хөч мөр орсон гэдэг утгаараа сайхан бас хоолны нэг хэсэг юм а тийм ээ. Яг тэр шиг ингээд аливаа нэг хүний хөл тэмэр сэтгэл шингэж гсэн уран бүтээл цаанаал нэг ондоо байдаг. Мэдэгддэг тийм. Яг тийм уран бүтээлгүүд ямар ямар уран бүтээлээр нэрлэх үү? Би одоо ерөнхийдөө бол нэг тоглосон өөрөөхөө тоглож оролцож байсан тоглолтуу тайзны бүтээл кино үл ер нь бүгдэнд нь л дуртай л да. Өөрөө тэр чин зөрсдлээ зориулсан юм чи мэдээж дуралж ш тоглолтдаг тий. Гэтэ би нөгөө 25 дугаар согдлынхаа унах босхын ухаан гэж Чаплсынгийн ихнэр таамж тий. Ш тий таамж. Би сэрний толгой. Тий бор толгойд тэрэндээ их дуртай. Яг тэрний дараа нэрээ соёлын тэрбийн ажилтан болсон тий. Тий. Тэгээд яагаад чи бас одоо тэтэ эргээд бодохоор жоохон тутуу ажилласан бас за тэгдэг байж дээ ингэдэг байж дээ гээд тэгээд нөгөө ганц хэцүү юм чинь юу яд нь штэ тайзан дээр бол нөгөө хүн чинь заалгаал найрлагчаасаа заалгаал тий за чи энэ дээр ингэж алдсан биш үү гээд маргааш нь засах боломж байгаа гэдэг тэгээд дэлгэцэн дээр чи ингэж тэгэл өнгөрөө тэгээд тухайн үедээ би яасан жоохон ингэж тэгсэн юм л яагаад чи бор толгойдоо их тустай наадмар гаддаг штэ тий. За мөн бас улс төгсөлтэй баяраар гардаг. Ер нь тэгээд түүхэн сэтвтэ бүтээл гэдэг бол бас их үн цэнтэй л дээ. Тэгээд яг нөгөө редакторуудын өрөөнд бежсэн чинь хөдөөнөөс нэг эмээ ирээд тэгээд манай ихч бор толготой найз ийсэн юм а гэж. Тэгээд танаа юу үзлээ, кино үзлээ гэл. Тэгээд надад нэг баахан зураг ирсэн ирээд. Дуучны зурмууд. Тэгээд энэ юу вэ? Бор толгой манай их хоёрын зураг байна гэсэн чинь бүр юм урт танцуудаа дээл хүмсцээ хоёр ч. Тэгээд чи надаа яагаад чи би тэр үед жоохон байсан манай их центр нийлэл яасан тэгээд та хоёрын инеж байгаа энэ төр надад их адилхан санагдсан гэдэг чинь. Тэгээд би айгүй баярлсан шүү дээ. Манай жүжигч оюун толгойн хувьд бол телевизийн бүх төрлөөр хүчээ сорьсон. Тэгээд зохиомт, тэгээд концерт, за нэвтрүүлэг, баримт дуран сайхны нэвтрүүлэг гээд за мөн нонстоп гээд шууд хөтөлбөрүүд төр хүртэл ажиллаж үзсэн. Нилээд хэвчлэгтэй ийм бэлтгэгдсэн 25 дугаар сувагт телевизийн бас үнэтэй одоо ажилтан гэж хэлж болно. Ер нь жүжигч хүмүүс бол гэрээгээр ирж ажиллаад за бас мөн өөрийнхөө хэрэгцээ өргөлтөө хариулдаг. За тэгээд нэвтрүүлгээд төр зөр завсарлыг эргээд уулзцай үзэгчтэй. Уран бүтээлүүд мэн дандаа шанглын хур болох нь сайхан. Өнөөдөр ч бас дахин нэгэн баярт үйл явдал тохиолоо. Тэндэглэл сайхан өдрүүдэд найз нөхдөдөө өнгөрүүлэн тэднийг гарынхаа амтд хоолор дайлах шиг сайхан зүйл үгүй. Өнөөдөр ч бас сакура будаагаараа найз нөхдөдөө дайллаа. Амттай хоолны нууц бол сакура цагаан будаа. Ирхэмсэг эзэгтэн сонголт сакура цагаан будаа. За тэгээд ингэвч одоо юу яалаа? Мах маань бэлэн болчихсон, махаа ирчихсэн, сонгоноо ирчихсэн, гурван өнгийн чимжүүг ирчихсэн. А энэ хоолнд нь би бас гурлаа баг зэргийн туслаад одоо яг хэрчгэд бэлэн болгоцсон. Ингээд яг энэ тарган хүчит чинь би нэг сайхан амттнаар байли. Баярлалаа. За бас ямар амттай юм бэ? Газар шим компани хамт олон нэгэн шинэ брендийг бий болгосон. Энэ бол байгалийн зэрлэг нэрс жимсний жүс. За тийм ээ. Нилээ бас юу яшаа те амтан шууд мэдрэгдчихэж байна. Нөгөө юугаараа? Яг танилт нэр байгалийнхаараа эсэглэн. Тэгэхээр тийм тарнил жимс, зэрлэг жимс хоёрын ялгаа бол асар их байдгийг хэн бүхэн мэднэ тийм ээ. Тэгэхээр зэрлэг нэрс жимс гэдэг маань
хөх сотмаштай мэн тийм гоё амттай за төрөл бүрийн ямар дайлж байгаа баяртай байна. Хоол хийж явахдаа хүн дайлаад байл зүгээр юм байна гэж. Гоё гацтай. Гэтэйг сони юм байна гэх чинь ингээд хоол хийгээ ярина гэдэг чи айгуу тийм төвөгтэй байна. Яг нөгөө өөлдөд үх хоёр давцаад тий тагтагтагтаа гэжсэн дээр дээгүүр яриад тэгснэ. Яг юу бодгцсан гэр нөө түрүүн та хайлж ирсэн шүү дээ ностоп гэдэг. Зулаа хөтөр бас нөгөө бүтэриний буланд чинь хоолны юу ордог аахгүй юу? А тэгэхээр ресторан дээр очингууд тооч хоолоо хийн. А тэнгууд би тэр хоёр талд нь гараад ингэж та тооч чавчдаг гэсэн мэл ш одоо яриад энэ хашааж тэр тэгэхээр айгу мундаг байгаас мөрлөнд тоогооч гоо хийнгээ би тэр дээшээ золоод нэг хариулаа надад нэг хариулаа тэгэл би тэгдэг аахгүй дандаа за би саний хоолны хийгээ сурдсан гэж зулла өннөө гэдэг тэгээд яг тэр санаанд орчлоо үнэхээр ингээ хоол хийнгээ ярина гэдэг чинь бас ёо бас ш за би одоо тэр гурлаа гэрчлээ шүү. Тийм учраас манай нэвтрүүлгийн онцлог юу байдаг гэхээр хинч ямар нэгэн байдлаар баг өмсдөггүй. Яагаад гэвэл худлаа дүр эсгэж чаддаггүй хүн байгаа байгаагаараа. Яг чин сэтгэлээсээ үнэн бодитороо зан характер нь үг үйлдэл нь гардаг учраас усад нэвтрүүлгээс ялгаатай. Тийм байна. Машин барьж байгаад хүний зан танигддаг гэж ярьдэг шүү дээ. Тэгэхээр хаал хийж байгаа хүн бас ямар хүн бэ гэдэг нь мэдэгдэх юм байна. Тэгээд нөө гурал мал гоё болж байвал тэгэл цовин ерөөсөө талах. Гурал гоё болно. Их сайхан амттай хоол болохоор харагдчих шүү. Тий, тэгээд нөө нэлцэнхаа гуралтай юу л одоо ингэ тас харагдчих байгаа хэрэг тийм сайн ингээл. Яа их өргө магтчин дэ ингээл их сайхан л гэдэг. За салат хийхэд нь бас бэлтчихье. Тий, салат бол ерөөсөө хялбарх уу. Эмчилгээний үр дүн ямар байгаа вэ? Байнга ингээл альчуур зүгээр явахаар эмхтэй өнөө хувьд гоо сайхны хувьд бол надад Харин тийм одоо тийм нэг лазер эмчилгээнд явж байгаа л даа би. Аа. Солонгос руу ойр орох явал тэгээд лазер эмчилгээнд явхаар үрдэн бол бас мэдэгдэж байгаа. Нөгөө таталт өгөөд л хумаагаал хатаад байсан маань тавигдаад эхэлсэн. Тэгээд ургал нах ургаад байсан тэр махны ургалт маань бас багасж байгаа. Тэгээд ерөнхийдөө би нэрээ юу яасан шүү дээ? Фэйсбүүк нээсэн шүү дээ. Тэгээд фэйсбүүк нэгээд би фэйсбүүк ажилладаг байсан баггүй. Тэгээд ажилласан чинь бас олон ээжүүд надтай холбогдоод төлөнгийн тал дээр за чи өөрөө ингэж юу яасан юм чинь мэдчихэж байгаа болохоор тий манай хүүхд ийм байнгээ л хэвээ нүд халтрам халтрам зургнууд явуулж байгаа юм чи. Тэгээд солонгос тус чадлынхаа хэрэгээрээс эмчнээс асууод энэ хүүхэд яах ёстой бол энэ хүүхдэд ер нь иймэрхүү байдалтай байна. Одоо та нар юу гэж бодож байна? Тэгээд солонгос эмчнэрийн бас нэг хэцүү нэгдэж штэ. Шууд одоо зургийг хараад хагалгаа хийн ч юм уу лазер гэж хэлэхгүй а гүрээдэр гэл мэдээж тэгэл цаана эдийн засгийн хувьд тэр ус чинь бас өөрийнхөө оронд юу оруулах чинь тийм хөрөнгө оруулалт аа тэгэд манай Монголын хувьд болохоор юм багхгүй юу Монголын хувьд болохоор хүмүүс нөгөө Монгол эмчнэрээ голоод ч юм уу эмнэлгээ голлоо гэдэг үгүй эмчнэрийн уран чадвар бол мундаг гол нь техник төхөөрөмж үнэхэр мотар шүү. Тэр чинь яалтчуд тэр усуудыг гадагшаа явуулахаас үүсэхгүй болчихж байгаа хэрэг. Тэрнээс биш одоо нэг үнэхээр ага багтаагаад ч юм уу мөнгө их үргэсэндээ ч юм уу те маягласантай ч юм уу тийм байхгүй. Тэгээ та нөгөө нэг төрөн хойлоос ярьчихсан шүү дээ нөгөө хүү яасан бэ гэлсэн шүү дээ. Тэгээ чин тэнгисгээд нөхөө ой гарантай хөх төлөгцөж тийх актер хэрэгцсэн. Тэгээд хүү их азтай манай монголчууд бас би энд их тусалдаг. Би сая тэрэн дээр мэдсэн. Аа би бол санхүү мөнгөд нь бол оролцоогүй. Аа өөрөө бас нэг тэр нэг хэцүү хүнд үе бас нэг биеэрээ туулсан болохоор тэр хөөд бас чин сэтгэлээсээ хүмүүсийг уриалж туслая гэж бодсон. Тэгээ хүмүүсээ ингээрээ би бас өөрөө ийм болохоор ийм юм туулсан болохоор энэ хөөд тусалж бүгдээрээ туслах ёстой шүү гэд тэ. Тэгээд саяны сүүлийн би эмчилгээндээ очсон шүү дээ хүүдэр. Хүү ээж автагаа эмнэлэгтэйгаа. Ард түмнээс маш их мөнгө оцож эмчилгээний хан зардал нас ингээл явж аваад өдөр болгон л хүн ирэж очдог. Өдөр болгон л хүмүүс мөнгө хангилж байгаа. Тэгээд бас чин тэнгис хүү тусалсан бүх хүмүүстээ бас ээж авахын өмнөөс би бас баярлаа. Нэвтрүүлгийн энэ цагшаанаар гээлтэй. Амжилт шилдэгд. Энэ бол үнэхээр бас хэлэх надад бас боломж гарлаа. За бид тэр хоолоо хуурлаа шүү их чи. Тэгтэг. Тэгэл хоолоо хийгээ яарэ. Тий. Энэ яг ингэ дим байна. Хийчихсэн нь ингэж бүр хоолоо марцсан. Тэгснэ хоо
хоолой ихээр тантай бүр харьцгаа болсон ингэ таг дуугаалаа. За мэдээч нөгөө сонгон чинжүү хоёроо олол. Гэхдээ би нөгөө хоол хийхийг зааж байгаа нэвтрүүлэг биш шүү дээ тий. Юугаа марцсан юм бэ? Тэг ин ингэн гэсэн л гэж байна. Өнөөдөр зөв өөрийнхөө чаддаг хоолыг л хийж байгаа шүү дээ. Гэхдээ нэвтрүүлэг хийж байгаа юм шиг болох гэж шууд. За тэгэхээр урамлынхаа дасгий хийгээд энэ төргээд. Тэгээ цааш нь телевизийн салбарт юу хийе гэж бодож байна? Төлөвлөгөө байгаа юу? Төлөвлөгөө байгаа. За. Төлөвлөгөө байлгүй яах вэ? Аа тэгээд сайн боловсруулах хэрэгтэй. Аа бичиж байгаа юм аа. Тэгээд ер нь бол одоо зурагт ямар олон телевиз, ямар олон савууг байна. Манай үзчид айгүй үзэж харах юм гисцэн. Одоосоо тий ядчихад нөгөө юниверсин тий ингээ харж байгаа панк гэж хараад өөрөө дуртай юм танк гэж үзэж шүү дээ. Хүнээ сонголт болсон. Тэгэхээр яг энэ телевизийн нэвтрүүлэгч нь бас нэг ололттой тал нь юу гэхээр айл олгон гэртээ цингэр дэлгэцтэй. Тэгэхээр тэр зурагтаар бид бүхний хийж байгаа нэвтрүүлгийг хүмүүс үздэг байхгүй юу? Гарт гарч байгаа учраас. А кино театрт юм уу тайзнаар толж бүтээлийг нөгөө хүмүүс маань сонгож очдог тийм ээ зориудаар плэдэ бодлооч аваад бид бүхний зурж байгаа телевиз бол ингээд хүссэн үсээгөө ингээд тахад гэрт нь гарч идэг. Тийм болохоор бас үзэгчтэй хүртээмчтэй тийм нэг мэдж байгаа хэрнээ мэдхгүй ч юм уу гэж та бодд юм а нэг юм өөрөө одоо тийм нэг дуртайч гэдэг юм уу тэр утгаараа ч юм уу би цингэн төвтрүүлгийн дуртай шүү дээ. Аха. Тийм. Тэгээд цингэн төвтрүүлгийн талаар бас нэг юм бодож байгаа. Одоо тэг имчилгээний дараа бол зовир хэр байна. Одоо тэгвээ салангас явж имчилүүлэхээс өмнө бол хөдөлхөд л ингээд татагдаад шаналлаа өдөр алган мэдэрдэг, тогтмол мэдэрдэг, цаг минут бүхэнд мэдэрдэг. А одоо харин тэгээд имчилгээ тэгээд тэг хүн чинь тэгээд ингэсэн биш тэ нуу зовлон даадаг, жаргал даадаг уу гэж үздэг шүү дээ тий. Тэгэл энэ бүхнийг бол даахгүй гэдээ яах вэ тийм ээ? Аа. Тэгэд ер нь бол дүүн аав ээж хоёрын хоолгүй энэ бас тоо шүү дээ. Тэр юм уу ээж хоёр манд байгаагүй бол миний хүч дотох байсан. Миний бас ноён нуруу хуурах байсан. Аа. Тэгээ тэр хоёр ээж хоёрын хаан тэр сая хүчний хоёр буйнд бас тоо хүн бол ерөөсөө л хүн хэцээ нэг бол тагтгал юм биш. Нэг их түүхтэй хүмүүс байдаг шүү дээ. Ингээд ээж аа маймийн өнөр яриа л те 1900 тэдэн он тэгээл мэгээл те гайхал яаж ийм ихийг үзэж харж ийм ингээд даван туулдаг байна гэж боддог байсан. Дээрээ тулхараа л яг хүн мэддэг юм биш шүү дээ. Өөрөө зөв бодолтой өөрөө дотроосоо идэгнэ гэж бодох хэрэгтэй. Хоёрдугаарт энэ чинь бас их арчилгаа шаардлагатай өвчин. Өөрийгөө сайн арчлах хэрэгтэй. За, тэгээд сэтгэлээсээ гэдэг шиг, хоолоо сэтгэлээсээ хий гэдэг шиг бас өөрийнхөө энэ юм бас сэтгэлээсээ байх хэрэгтэй. Би идэгч जैन болно гэж хөл сэтгэлийн урамт муухай нэг бодохгүй. Тэгээд аян дахин байх нь болтын байна уу? Цаг хугацааны асуудал юм да тий. Яг үнэ. За өмнөнийхөө салаатыг хийж байгаа штэ. Тий. Аа өмнөний салаатанд бол нөгөө ногоон өргөст хийх бол тохиромжгүй байдаг. Аа энэ шилтэ өргөст хийх бол тохиромжтой. Өмнөгөө энэ дээр хэлчихвэл наа чи нэлээ устаа олчих гад тий. Тэгээ. За. Хамгийн хурдан салаад бол өндөгний салаад. Өндөгөө 15 минут чаналаа. Аа, өрсөгөө гэрчлээ. За, тэгээд сонгон, тал сонгон маань хаана вэ? Тал сонгон. Аа, тал сонгон маань хийлээ. Аа, сажигур нь хоолндоо санаа зовчихсон ч гэсэн. Йоо. Сонгоныг би хэрччихье. За, тэгээд та юу гарах? Нимхэн нимхэн тэгээд. За. Тэгээд нимхэн шүү. Я осны хүч олонгууд бол юм да мэдээж сэтгэлийн тэнхээ хайрлсан найз нөхөд гэдэг тэднийгээ дуурсахад хамгийн сайхан байх ба энэ зоох цагт нөхрийн чанар танигдна гэдэг штеп. Тэр шиг энэ хугацаанд бас хамгийн ихээр дэмжиж
тусалж ирсэн найз нөхдөд урсахгүй юу? Амар гоё юм. Баламж уу тий, баярлаа. Бас нөгөө хүнд чинь баярлаа гэж хэлээд тий. Аа. Одоо ингээл цаг хугацаа өнгөрсний дараа би ингээл гинтгэн мессеж чиг чинь бас айгүй ер нь бол жоохон тэнэг штэ. Тий. Тэр дор нь бас ингээд надад боломж олгож байгаа би их баярлаж байна. Аа би яг төлөнгийн төвд бол хилчиж хахад би аавдаа хилжсэн. Аав намаас авчирсан байхгүй юу? Тэгээ би аав хилээд аав надсээр ирж байгаа манай найз нөхдийг сайн нэрүүдийн бичиж авч байгаарэ. За тэгэхгүй бол одоо тэг хин ирсэн яасан юм гэдэггүй. Би бас нөгөө өөрөө нөгөө ухаан санаа нэг чинь сайн биш байсан. Аа. Өвдөлт их байсан болохоор хүчтэй юм тарай хэрэгжилжсэн. Өвчин намдаа. Тэр өвчин намдаа тарай ихэр хүнийг сонь жингүүдэг гэлийн байдалтай болчтой юм билий. Хүнтэй юм яриад байгаа хэрнээ. Үнхээр тэр нэг тийм жоохон мартах тийшээ ч юм шиг тий. Аа. Тэгэд ааманд яасан. Тэгэд намаа нэг төлөнгийн төвд 20-р хоног хэвчээд над дээр 115 хүн ирж ирсэн байсан. Тийм. Тэгээд бүгднийх нь нэрсийг бичээд авсан. Тэгээд дандаа л миний 10 жилийн 50 үдээр сургуулийн алимаа багштай 12 ангийнхан маань. За манай соёл урлагийн сургуулийн кино драмын ангийн Төгсөө, Амдаа, Нацга, Мөнөө гэдэг. Тэгээл миний багийн найзуу, за манай 25 дугаар сургууль хийжээ маань Хөрөнхөө, Оюнбат, Инх Цул. Гэлтээ миний дандаа л надтай ойр татмаг өргөдөг найзууд Балжаа. Бүгд намайг эргэж ирсэн. Тэгээд яа нэгэд нуу сандрахаа 10 жилийн ангийн бас нөө найз жамтан дөрж гээд Алтан Скөө хоёр найз маань өдрөөс эргэж ирсэн. Тэгээд багийн байрны найзууд маань нэгж би их олон найзтай юм билээ. Тэгэхэд бас өөрөө их олон найзтай юм гэж мэдсэн шүү дээ. Тэгээд олон найз нарынхаа бас дэмэнд олон найз нарынхаа одоо энэ хайрлсан сэтгэлийн одоо хүчинд нь би одоо босч чадсан. Тэгээд ямар боломж өгч би баярлж байна. Та нартай их баярласан шүү. Хүнтэй нөгөө ингэж идэв шүү дээ. Зарим нэг хүмүүс садаас тэгээд асуудсан шүү. Яасан ийм амир хэцүү хүнд бич чинь нөгөө найзын та багсдаг юм л дээ. Хүний чанар танигдаал. Тий. Сайн байсан хүн нь алга болоод муу байсан хүн гинт гарч ирэл те. Тэгээ надаас их асуусан шүү дээ хүмүүс. Чамаг одоо ингээ хаяад найзын чинь чанар танигдаад ингээ алга болсон хүмүүс сайн уу? Надад аюу сонир санагдсан тийм. Юу нэг хүн одоо хүнд ямар зүйл юм тохиолдлоо гэдэг ямар найз хатуу шалах гээд байгаа шүү дээ тийм. Тэгтээ миний найз нар намайг хин ч намайг хаяагүй. Ийм байдалд орлоо гэд бүгд л хамт даван туулсан. Тэгтээ зарим хизээч нөгөө буруу сэтгэлээр нөгөө намайг дэмжиж байхгүй. Их зүгээр намайг их тийм чи өөрөө сэтгэл санаа чинь их тийм зөв бодолтой, сайхан байх юм бол бүх юм сайхан болно гэдэг талаас. Тэрнээс улам намайг нөгөө нэг асаач, батраач хин нэгэн хүнийг одоо үцэг ядуулах ч юм уу тий. Тэр талаас нь хөглөөг. Тэр миний найз нараас айгүй тийм мундаг. Гэрийнхэн ч гэсэн тэр. Ер нь бол тийм шүү дээ. Хүнийг ингээд их хүн чих тийм чихэрээ сонсдог байхгүй. Хүнийг ингээд буруу талаас нь өглөөл нүүн 1000 үгийг чихэн дээр хотл үгийг 1000 удаа чихэн тэлэхэр үнэн болдог гэдэг шиг. Тэгэхээр альва юм ерөөсөө тэгэж хүний ясны эргэн тойрны хүрээлэл тэр хүмүүжэл найз нутгатай хүлээлдэг байхгүй. Ялангуяа найзд. Тэгэл чихэн дээр буруу тал юм өгөөд байвал өнөөдөр би босохгүй ч юм бэл мэдэхгүй шүү. Яагаад гэвэл нөө өөрөө муу санаандаа идэгдээд ороогдоод бүх юмыг муу мухаар харсаар байгаад би тэгэл тэгэл онгор санаа нь яваа. Тий, яваа санаа мот яваа гэж. А тий чи тэр хүмүүс чинь тэгж нөлөөлж байгаа хэвхэв. Идгэн дандаа гоё үг хэлчих чихэнд те. Ийм байна минус. Сэтгэлээ сайхан байх хэрэгтэй. Тэгэл ерөөсөө энэ амьдрал чинь богдох юм чи. Өмнөний амьдралын хамгийн чухал юм бол тэгэл уучлал шүү те. Одоо бол бас тодорхой хэмжээгээр цаг хугацаа өнгөрсөн. Тэд нэг ийм үг өгдөг шүү ихэж. Хамгийн хоёр сайн найз муутлцаар их ойрын хүмүүсэнд баярлаж холын хүмүүс гайхтай гэж тийм үг одоо тийм үг байх стыхгүй уу. За. Гэтэл хамгийн хоёр сайн найз муутлаар ойрын хүмүүсэнд баярлаад холын хүмүүс гайхдаг. Сонирхож.
ойрын ус байрлал. Уул нь бол холын хүмүүс баярлаад ойрын хүн гайх хэрэгтэй байхгүй нь эсэргээр явахгүй тий. Тэгэхэр их сонир байгаа. Тэгэхэр ер нь найз нөхөрлийн үнцэн гэдэг бол аюу чухал. Ер нь дэл ихтгэл шттэ. Би энэ дэ ихтгэж нөхөрлөл хэрэгтэй. Хүмүүс ингэдэ дээ. Тэгээд чаавстай нэмгтээчүүдийн нөхөрлөлч гэжтэй энэ төргөл тий. Нэг тийм гэлдэг үгүй шттэ. Эмгтээ хүмүүс харин илүү. Би энэ тэгээ ирчүүдээс илүү нөхөрлөлт юм шиг санагдаад байна шттэ та. Илүү сайхан нөхөрлөлттэй. Эмгтээ хүмүүс чинь тэгээд уян зөөлөн. Өндөрний салаад бэлэн болчихлоо. Тийм. Би ч нэг гэртээ нөгөө хаяа хол нь шүү дээ бас баян хийхгүй ажил ихтэй байдаг болохоор тэгээд хаяа нэг хол хийгээл яхаар ирсэн. Хинтээс дуурахгүй шүү дээ. Хинтээс дуурахгүй бол гэдэг аахгүй юу? Тэсн ч одоо бас чин сэтгэлийнхээ үгийг хуваалцаад удаа гэрчсэн байна. Би удаа байдаг. Оо за. Одоо ер нь бол миний ингээ хоол бэлэн шүү дээ. Давс хийгээгүй. Ямар нэг амтлаг хийгээгүй. Юу хийгээгүй? Цэвэр бодоогаар агшаасан. Тосыг өгөө зүтэй тий. Тос хийгээгүй. Яг үнэ. Би тийм бодоом дуртай. Амар ч нугаа агшилт ямар байна? Болсон байна. Тэгэд бодооны ширхэг их гой цав цагаан бодоо байна тий. Аа. Зүтэй. Бодоон дэлдүү янзын давс юм уу тосч гэр би идэж чаддгүй шүү. Сайна. Шууд ингээд дангаар нэг хашаач юм бол утдаг. Үндээр хараад. Энд чинь нөгөө зөхөө. Давс. Сүүлийн үед хүмүүс давсыг их бага хэрглэж байгаа. Тий. А гэтэл манай гэр бол үгүй хэрглэсээр л байгаа гэдэг. Чехийн алдарт Тискомо брэндийн хайрлын тамаг. Харин их гоё юм тий. Хэрэглэхэд ямар байна? Надад их гойсон юуш наалдахгүй шүү дээ. Тий, наалдахгүй. Сая гурал хайрсан. Ер нь бид нар тогтмол энэ брендийнхаа бүтээгдэхүүнүүдийг хэрэгжилж байгаа. За, эмэгтэйчүүдийн яг гал тогоонд хэрэгтэй гарын дарах бүх материал Тискомо хөтөлбөрт байдаг. Эмэгтэйчүүдийн чухал юм чинь гал тогоо шүү дээ, тий? Гал тогооныхаа энэ гоё юмыг нэг дараас авах гэдэг айгүй том боломж ихгүй. Хайгаад явах ш. Одоо бол нэр үнэхээр юм хөгччин дөө. Бид нар ч бас тэгэл хүүхнүүд юм чинь гал тогоонд байх дуртай дэлгэр орол алга болж байгаа ш, тий? Тэгэхээр одоо бүсгүүчд мэ би тэр орж ирэнгүүтээ харсан. Их олон төрлийн сонголт байтай. Тэг би нөө хариулын таг бас шинээр авах гээд байгаа байхгүй юу? Аха. Тэг эндээс бас хариулын таг олоод харчлаа. Оо за. Хариулын таг олоод. Ер нь яг галдгаа их цэмцгэр тэгсэрнээсээ бүх юм гарын доор хэлбэрхэн одоо яг энэ мэдчлэн ингээд тогтчулсан багт их амар тийм ээ. Тий. Бүх юм. Эмгтэн он чинь тэгэл ихэнх юуг бол цагийг олох бас галдгаан дөнгөрлөж шээ. Тэр их зэнар чинь. За ямар үнтэй суухаг мөрөөддөг вэ? Ямар огцон сайн. Ингээш наалддаг энд. Юусэн асууж байгаа юм бэ? Харин тий гайхчлаа би сая. Айгүй хөрх орж ирээд энэ ямар удаа хэдэн битэн дээр болох юм болоо гэж бодож байсан чи. Араас айгүй хөрх. Нэр нь сүүлийн үед одоо энэ миний гэрлэлтийн талаар айгүй хөндөгдөж байгаа штэ нэр. Яагаад гэвэл нөгөө одоо хүнтэй гэрлэх нас нь болчоод идэг. Болчоод байгаа хэрнээ гэрлэхгүй байгаад хараас миний эргэн тойрныхан болон ар гэрээх найц нөхөд тэгээд бүгд нэг надад санаа зовчих шээ. Тэгээд би нэг ийм их сурсан штэ. Та намаа мэдгүй тавлын намаа мэднэ гэд. Аа за их оновчтой үг байна. Харин тий нэг ийм их сав байд юм бэлээ. Бацаа яах нэг хэсэг ингээл дөрвөн мөртөд хийлдэг. Их гоё тий номер үзүүлдэг байсан штэ. Тэр гинт санаанд орчихлоо. Тэгээд нөгөө бас нэг ийм үг байдсан юм бэлээ штэ. Энэ хорва гэдэг чинь хоормог шиг холилдож хошног шиг жигэлдэж амьдэрдэг гэж. Үзөө, тийм үг байна уу? Хормогч одоо ингээл холилдоод тэгэл янз бүр юмтай. Хошногын дотор чинь нөгөө өөх, мах, хальс гэл бүх юм байдаг шв. Тэгээ тэрийг бүгднийг ингээл хошногчгаал идэхэр ямар амттай гэдэг үлээ тий. Тэгэхээр одоо утахгүй бас нэг энэ хорвоо дээр ингээл явчихэд л сайнхан хальтай даралтгүй л гэдэг тий. Мэдээч хүн болго асуудаг л да. Ямар хүн мөрөөдөж ин л гэдэг. Сайн л хүн байхад л бүх амьдрал болно шв. Чи тэгээш тодорхой харахгүй байгаа юм уу? Нэг цагаан морьтой ч гэж ярьдаг. Тэгээ бас нэг юм анга гарсан байдаг шүү дээ. Нөгөө цагаан морьтой ханху ирж аавна гэлээд чи октод бүсгүйчл ер нь мөрдөл. Тэсэм чин дэ бичсэн бисэн октода цаан чин нэг мэдээд болгоё. Нөгөө морин өгцөн байлээ шүү. Бити хүлээгээрээ. Тэгээ хүлээггүй тийм учраас өөдөөс нь өөрөө морь удаа тавьчихэрэгсэн. Тэгэхэр
Би одоо нэг өөр нэр өнөл тавьчих юм уу да. Тэгэхгүй бол нөгөө юу яцсан гэсэн мөр өгцөн гэсэн гэж. Төсөөлөлч юу ахав дээ гэх чинь арга байла. Ер нь хүн чинь тэгээ санаа сэтгэл нь хайр сэтгэлд нэг юу байхгүй шүү дээ тий. Нэг ямар зураг зурчихвал би яг юм биш тэгэл хүн чинь хайртай олчих юм бол тэгэл хайртай боллоо гол нь хайр шүү. Би эндээ ингээл хайрт. Одоо магадгүй би эндээс гараад хайрт авах юм бол маргааш гэрлэгч юм билүү. Тэгвэл хормондоо орё. Хэрлээ. Зэний галт. Манай телевизэн хийсэн ханьснаас илүү амраг олон ангид кинон дээр бол оюун туулигаа бид нар чинь хүнтэй суулгаад за мөн тэгээд рекламанд тоглуулаад нөгөө ивентт гэгчээхээ харин хайрын тийм жирэмсэн болгож тоглуулж исэн. Юу нэг бэлэг тэмдэглэлтэй нөгөө нүхтэй хавчдаг шүү ургаад тэр гэж. Хайхдахгүй гарга. Нөө солон сүрэнсээ эмчилгээнд бол бас олон цэнцэн ажиллаж амьдарч байгаа бүсгүүчүүдэд тарилцсан. Тэгээд гадаад амьдарч байгаа монголчууд ялангуяа манай кино их үтсэн бүлээ хайсан сүлээ амуу. Тэгээд тэгээ чамаа өрөвдөд байсан туулаа гэлтгэлгүй. Яасан гээл хэрн би өөр юм бодож байгаа шв. Намаа л хавь өн татаас нь л намаа өрөвдөд амал. Тэгэл аа за яасан гээл тэгсэн чи. Тэр кинон дээр айгүй хэцүү те. Гэл монгол төлөгээ л гэдэг. Гэтэл нөгөөх нь солонгос тэмээл тэгээ тийм юм зөндөө байдаг аахгүй гэж хандж. Залуу осод бити юм хол ингэж би энэсээ хол ажиллахыгс гэж боддоо шүү. Хамт явуул шиг хамт явуул ажиллахыг хийхгүй бол хийхгүй. Тэгэл хамт Монголтой байвал байгаал хамт гадшаа бол ингэ л хамт байхгүй бол тэгэл жоохон холтгол юм шалт юм ээ. Амьдрал дээр юунд дэр тогтдөг юм бэ? Хайр шүү дээ. Тэгэл нүүдэр чинь нөгөө дэрэгдэн байгаа хайр нь байхгүй болж байгаа. Хайр чинь дандаа ингэ л дэрэгдээ байж л одоо хайртай байгаад байна шүү дээ. Би одоо ингэ л аав ээж гур аав ээж бидэн гурлаа гэл тэг. Бид гур чи ингээд нүгэ нэлхраа л ингэ байгаад харчаараа. Улам их нөгөө би одоо илүү их ээж хоёрыг хайрлаад байгаа хэрэггүй. Хүүхд тахтаа бодлол нөө эргэлдэг. А ингээх ястаа гэдэг ч юм уу тий би тийм юм аа юм аа ингийн тэгин гэдэг байсан бол одоо ингээд илүү ээж хоёрыг хайрлаад байгаа. Тэгэр эндээс юу мэдэрч нэхэр хүн хамт байх тусмаа улам биендээ хайртай болдог. За тэгэд нөгөө аав ээж хэрч яг нэг тал. Тэгээ миний эсрэг аав ч ингээд яг өвгөн нэг юм бэлмэгд эмгэн тий өвгний зөвөл тий эмгэн нэг үлдсэн шүү дээ эмгэний зөв шүү дээ гэхдээ би чинь гоо тагтартай аваад 3 2 1 ялгаатайх шүү дээ. Тэгэхээр ерөөсө хамтдаа байх хэрэгтэй гэж боддоо. Хамтдаа л би нэгэ хайрлал байх юм бол энэ залуу сайхан гэр одоо манай монголч юм бас сайхан олон болж таа маань үлдээ. Монголын үрс бас их олон болж байна. Хүүхдүүд одоо манай үе юмх юм бол 4 хүүхдэд болж шүү дээ. Би нэг 4 хүүхдэд алтар тхи одон гэрс найзхаа найрыг 2 жил юм хөтлчихлээ. Оо та. Тэгэхэд би айгаа олоодсэн шүү дээ. Хошоод манай найз яг наттай ч цаа байхгүй юу. Тэгээ би хөтлөл за найзаагаа халуунаага урьж яах гэсэн чи халуунаа манай гарч ирэл нөхөн цосол ингээд хөтлөд нь танаа танаа гарч цос. Дөрв. Тэгэл ингээд мат одонгоо цоцсон чил. Тэгэл гинт өөрөө ботсон шин. Яа найз мань ингээд ийм гоё дэрэгд ингээд дөрөв хөтлөд гараад одомдол авч яах. Миний байж байгаа хэл ботсон шин. Тэгээ дөрв хөтлөд гэдэг чи амьдралын хамгийн аац жаргал тий. Тэгээ нөө бурхан бүтээчлээ гэж ярьдэн шин хүн. Тэгээ бурхан бүтээлээ дэлхий тээж аав. Сайхан хань ижилтэй болох нь мэдээж хамгийн түрүүнд хүүхдтэй болохыг л одоо хүсэж шүү дээ. Энэ жил магадгүй туул маань хайртайгаа очих юм шиг сэтгэл төрөө явчлаа. Юм юм зэрэг зэрэг давхцдаг нэг тийм тохиол байдаг сойдчих. Нэвтрүүлгээ хэсэг хугацааны дараа үргэлжлүүлээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч газар шинж хөвцөлт компани, нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Чехийн Алдарт брэнд Тескома их дэлгүүр, за мөн Сакура брэнд өнөөдөр манай ширээн дээр залгарсан байна. Та бүхэнд талархал илэрхийлье. Ээж ингэж хийдэг аахгүй юу? Аа. Тэгээд ээж ин жороор гоё зөөлөх юм болох юм уу? Аа, ерөөхдөө ингэж бас л цөө идчих захт ингэж чинжүү агаал өнгөний уртсан ингэ дотор нь гоё бүнтүү зал тэ. Амттай л нэг их манай ээж ин жороог тахгүй. Аа. Би яг ийм цөө идчих үзээгүй. Тийм үү? Хм. За зүгэл хайлаг. Хамтдаа явъя. Хамтдаа явъя. Яг мартах гэж чинь шүү дээ. Ерөнхийдөө тэ манай жоохон сав багдсан шүү. Тийм байна. Одоо тэ энийг яаж холох уу? Одоо хийцэн. Тэр жоохон хэцүү болчих жоох. Ер нь тэгэл гэртээ орж ирээл хөргөчөө онгойлгоод хөршин дотор юу байна? Тэгэл нийлүүлэл хоол ихэд бодвол сэтгэлээ шингээгээд ихэд бол сайхан байх. Жохон будаа тавиал бас гоё болох юм байна тий. Тий. Би тэгтээ ерөөхдөө нөгөө хоолой хийж дуусчаад нэг юм хийхтэй байхгүй юу? Аха. Аа, зарим хүмүүс болохоор яг л яг нэг юм хийгээл дорд орон цэвэрлдэг. Би бол нэг ингэж байгаа шууд дуусгаал. Тийм онцлогтой юу? Тийм онцлогтой. Харин өнөөдөр нөгөө хажуудаа туслагчтай байгаа болохоор та нөгөө газар газар дээр нь цэвэрлээд байна л да. За, ингээд миний манай
гэр бүлийнхний жор, манай ээжийн жор, хүнтүүнтэй, баг зэргийн чимжүүтэй, хүрийн махтай, сонгонтой, өөр илүүд одоо ямар ч амтлагч байхгүй. Их их амтлагч бас хэрэгэлдэггүй. За тэгээд авсаар ясан ингээд өөртөө чихэн дайлие гэж дайлт юм байна манай тулч. Сав дөөрөө, тавг дөөрөө, тавгалт юм байна. Харин ээж уусаа ингээд өгүүлэг өгөхгүй байлгадаг байхгүй хий үл хий юм байна. Аа зөв зөв. За хол амсый. Тавг дөөрөө цай. Амар хол. Давсан гэдэг амслаг шүү дээ юу. Яста нэг идүүл ид гэсэн шиг аягладаг юм байна. Та нэг анх удаа пүнтүүдтэй цувиж байгаа шүү дээ. Муха яна яг өстө гоё хийнэсээ ээж харж ирсэн айгуу сонио ичлэг гэхгүй дээ. Шал буруу игээд байна гээд. Зүгээр намтна. Тэгээ танаас ямар хөө. Яста сонио юм байна пүнтүүдтэй. Надад таалагдчихэв. Их гоё зөөлгөө. Их амттай цөөн байна. Гол нь нэг янз бүр амтлах хийдэг байхгүй зөв чинжүүг. Чинжүүнүүд нь ингээ бүгд алга болсон юм шиг. Гэтэ ингээд юу яж байгаа зүтэй. Жохон жохон ингээд өнгө оролцсон байна. Тий, өнгө оруулаад. Тий. Гурландаа их гоё амт оролцсон байна. Тий, гурландаа амт оруулаад. Бид нар болохоор уламжлалт харгаар луун төмөс энтер хийгээд байдаг. Төмөс ихээр бас нэг жохон нэлцгээд байна. Тий, төмөс өстэй хийдэг шүү дээ. Манайх бол ерөөсөө. Төмөс ихээр нэлцээч юм. За баярлалаа. Баярлалаа туулаа. Баярлалаа. Гоё хаал гэдэг юм бэ. Баярлалаа. За тэгэд нэвтрүүлгийнхаа төгсгөлд үзэгчдтэйгээ үлдээ. Аа. Би юу? Оо за. За тэгэд өнөөдөр 25 дахь сувдлынхаа нэвтрүүлгээр ингээд өөрөө орлоо. Би урд нь хамтарч ажилласан бол ингээд их өвгөө өгд юм байна. Өөрөө нэг сайн бацхан уу, баяртай гэдэг юм чи өөрөө зашнаар өргөцсөн чинь би жоохон өвгөө өргөцсөн. Одоо жоохон гайгүй болж байна. Юу гэдэг хаалаа ийж тослаа. Тэгэд өнөөдрийн бидэнтэй хамт ирсэн үзэгч та бүхэнд бас эрүүл их хамгийн сайн сайхан бүхний хүснэ өрөө. Тэгээд эдгтэй нар маань гэртээ дандаа амттай хоолоо хийж гарынхаа оолтыг хийч байгаарэ. Тэгээд намайг мөн өрж оролцуулсан их хэрэгч тань их баярлаа. Тэгээд өнөөдөр үзэгчтэйгээ уулзсан үзэгчт маань ч гэсэн оюун толтойгоо уулзаад маш их баяртай байгаах. Тэгээд үзэгчтэйгээ ингээд ойр ойрхон уулзаж байгаарэ. Уран бүтээлээ туурваарэ. Асар их авьяас оюун толын цаан нуугдчих идэг гэж би боддог. Баярлаа. Тэгээ ялангуяа дэлгэцийн урлагт бол оюун туулын орон зай гэж өөрөө байдаг санагддаг. Чиний тоглосон уран сайхны кино болоод, за телевизийн сериал болоод, за мөн одоо телевизийн телезохиомжийг харахад бол манай оюун туул бол кадрын тэр мэдрэмж, мөн тэр кинонда бүтээж байгаа дүрэндээ орж одоо дүрээ амлиулж байгаа байдал бол их давтагдшгүй. Бас яг энэ 90 үеийн шилдэг эмхтэй жүжигчдийн яалтчгүй нэг нь бол оюун туул. Тийм учраас дэлгэцийнхаа уран бүтээл төшөө их хувь нэмэр оруулаарай. За энэ түүхийг бол их бодтойгоор томоор бичиж үлдээгээрэй гэж хүсмээрээ. Баярлаа. Их сайхан үг хэлж дээ. Тэгээд хүн ч нэг яг ингээл би үг өргөөл өгдөнд магтуулаад сайхан сайхан өглөө. Тэгээд ерөөл батар шиг сайхан үгээр бас намаг хэлж хүн дүр нь сайхан үг хэлж байгаа хамгийн сайхан тийм ээ хүн сэтгэлийн дэм авдаг. Тэгээд бас намаг дэмжиж байгаа бүх үзэгчтээ баярлаа. Намаг дэмжиж байгаа миний найз нөхөд. За тэгээд мөн 25 дахь сарлагийнхаа бүх найз нартаа уран бүтээлч найзартаа баярлалаа. За ингээд газар шим компани хамт олон Artishock хэмээх эрүүл мэндийн зохицуулах үйлчилгээтэй ундааг танд билгэлж байгаа. За баярлалаа. Эрүүл байхыг бол мэдээж хамгийн эрхэм зүйл. Ад жаргалын хамгийн нандин зүйл бол эрүүл мэнд тийм ээ. За энэ Хөх Совд нэртэй гайхамшигтай брэнд байгаа. Энэ брэндийг танд билгэлье. За баярлалаа. За тэгээд мөн Тесо корпорацийн Ag компани Сакура цагаан бодаг. Оо за. Билгэлье. Баярлалаа. Өнөөдөр өст энэ бодагар чи аавда бодолт оргигч. Тэгээд хамгийн гол нь будаа сонгохдоо ямар будааг сонгохыг мэдсэн тийм ээ. Мэдсэн. Хамгийн нэгдгээрт вакуумч уусан байх хэвээр. Тийм байх тий. Тэгэхээр энэ дотор бол ямар нэгэн байдлаар амтэн, шавж, за гадны одоо эрсдлүүд байхгүй. Тийм учраас хамгийн найдвартай гэдгийг бол вакуумч уусан гэдгээр нь ялгаж сонгож аваарай. Баярлалаа. Би энэ сакура будааг нэг цараагчийн рекламыг үзээд ямар гоё реклам байл гэж харж ирсэн болохоос шүү өөрөө нэг хэрглэж үзээгүй те өнөөдөр бас гэртэ хэрлээд. Аав дээр очиж удахгүй будаатаа ургаж өгнө. Сакура. Одоо тийм манай
Чихийн алдарт брэнд Тискомэгт бүрээр бас үйлчлүүлж байгаарай. Тискомэгийн хамт олон таныг бас дэлгүүртээ урьж байгаа. Зайсан дахь салбарт бол их дэлгүүр нь байгаа. За мөн талбай урталт бол анхны дэлгүүр бол байгаа. Ингээд хэд хэдэн салбаруудаа өргөнөөр үйлчлүүлээрээ. За мөн Бродвей хоолны сүлжээ ресторан нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг. Ингээд үзэгч та бүхэндээ талархал илэрхийлье. Өнөөдрийн нэвтрүүлэг энэ төрөйд өндөрлөж байна. Жигчэн оюун туултайгаа та бүхнийг уулзсандаа би төлөв их баяртай байна. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай.